Цагдаагийн байгууллагын 2016-аас 2028 оны хөгжлийн хөтөлбөрийг боловсруулж хууль зүйн яамд хүргүүллээ. Цагдаагийн ерөнхий газар төрийн архивын улсын үзлэгт хамрагдан 99.5% үнэлгээтэй шалгагдлаа. Иргэний зөвлөлийг нутгийн өөрөө удирдах байгууллагатай хамтран байгуулж, улсын хэмжээнд бүх аймагт иргэний зөвлөл байгуулагдсан ажиллаж байна. Олон нийт цагдаагийн хамтын ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэх ажлын хүрээнд иргэдэд үйлчлэх төвийг байгууллаа. Цагдаагийн байгууллагын удирдлага 2014-өөс 2016 онд Катар, Бүгд найрамд Хятад ард улс, Бүгд найрамд Солонгос улс, Итали улсад ажлын айлчлал хийж, харилцаа хамтын ажиллагааг хөгжүүлэх гэрээ хэлцээр байгуулан харилцан ойлголцлын санамж бичигт гарын үсэг зурлаа. Цагдаагийн албаны тухай хууль 2014 оны 1-р сарын 1-ний өдрөөс мөрдөгдөж, цагдаагийн байгууллагын бүтэц зохион байгуулалт өөрчлөгдсөнтэй холбогдуулан цагдаагийн байгууллагын үйл ажиллагааны журам холбогдох эрхийн актыг шинжилэн боловсруулж үйл ажиллагаандаа мөрдөн ажиллаж байна. Нийслэлийн хэмжээнд 2015-аас 16 оны хичээлийн жилд School Police зэргүүлд 97,000 гаруй эцэгчүүд ажиллаж, сургуулийн орчинд хүүхдийг гэмт хэрэг зөрчил зам тээврийн осод гэмтлээс урьдчилан сэргийлж ажиллаа. Бэлэн бус сургуулийн систем нэвтрүүлэх төр журам батлагдсантай холбогдуулан хэрэгжүүлэх ажлыг зохион байгуулж ажиллаа. 2006 оноос эхлэн нэгдсэн үндэсний байгууллагын инхийг дэмжих болон олон улсын цэргийн бусад ажиллагаанд албаагчдаа оролцуулах бодлого барин ажиллаж, Сирилон, Афганистан, Чад, Баруун Сахар, Өмнөд Судан зэрэг улсад 265 цагдаагийн албаагчид оролцсон үүрэг гүйцэтгэлээ. Нийслэлийн аль жуулчлалын газар Монголын оюутны холбоотой хамтран оюутан цагдаа арга хэмжээ 3 дахь жилдээ зохион байгууллаа. Цагдаагийн байгууллагын ажил үйлчлэгийг иргэдэд түргэн шуурхай хүргэхэд дэмжлэг үзүүлэх зорилгоор олон нийтийн цагдаагийн ажилтныг томилон ажиллуулж байна. Өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд нийтдээ 418 олон нийтийн цагдаа үүрэг гүйцэтгэж байна. Авилгалтай тэмцэх газраас зохион байгуулсан төрийн байгууллагуудын авилгын эсрэг үйл ажиллагааг үнэлэх аргачлалын дагуу шударга ёсны төлөө 2015 өргөмжлөлөөр шагнагдлаа. Монгол Улсын засгийн газрын 2011 оны 153 дугаар тогтоолын дагуу нийслэлийн төвийн 6 дүүрэгт цагдаагийн 2, 3 дугаар хэлцээх шинээр байгуулж, одоогийн байдлаар 17 цагдаагийн хэлтэс иргэд олон нийтэд үйлчилж байна. Монголын цагдаагийн байгууллагын түүхт 95 жилийн яг тохиолдуулан амар тайван амьдралын төлөө цагаан шохор өдөрлөг Монгол цагдаа 95, цагдаагийн байгууллагад тулгамдж байгаа асуудлаар эрдэм шинжилгээний баг хурал зэрэг олон үйл ажиллагаануудыг зохион явууллаа. Лицензийн төв жолооны мэргэжлийн шалгалт авах, үнэмлэх, олгох, жолоодох эрх сэргээх зэрэг 6 төрлийн үйлчилгээг цахим хэлбэрээр түүц машинаас авдаг боллоо. Хүн амын хөгжил нийгмийн хамгааллын яам дүлэн иргэдийн үндэсний холбоотой хамтран хөгжлийн бэрхшээлтэй иргэдээс мессежээр дуудлага мэдээлэл хүлээн авч хамтран ажиллах санамж бичгийг байгуулан энэ чиглэлээр мессежээр дуудлага мэдээлэл хүлээн авах хариу илгээх талаар үүрэн холбооны компаниудтай гэрээ байгуулан ажиллаж эхэллээ. Хөдөө орон нутагт үүргэсдэж байгаа албаагчдын ажиллаж амьдрах нөхцөлийг сайжруулах зорилгоор улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 2012-оос 16 онд нийтдээ 10.6 тэрбум төгрөгөөр 21 аймгийн 150 сумдад 153 бичил хэсэг кобоныг барьж ашиглалтанд орууллаа. Төрийн орон сууц корпорацтай хамтран ажиллах гэрээ байгуулж эхний ээлжинд буян тухай 1-2 дугаар хороололд албаагчдыг орон сууцаар хангах боллоо. Цагдаагийн ерөнхий газрын сургалтын төвөөс өөрсдийн дотоод нөөц бололцоогоо ашиглан 156 сая төгрөгийн засвар тогтчлтын ажлыг хийж гүйцэтгэлээ. Цагдаагийн ерөнхий газрын харьяа сургалтын төвийн үндсэн сургалт нь 2016 оны эхний 6 сарын байдлаар 4867 албаагч хамрагдлаа. Цагдаагийн байгууллагаас 2015-аас 16 онд нийтдээ 1245 ахмад ажилтан 44.2 сая төгрөгийн тусламж дэмжлэг үзүүлэн тэтгэврт гарсан 73 албаагчид 1.7 тэрбум төгрөгийн нэг удаагийн тэтгэмж олголоо. Монгол улсад цагдаагийн байгууллага үүсгэн байгуулагдсны түүхт 95 жилийн ойн босгон дээр Монгол улсын гавьяат хуульч цолоор хошууч генерал Дамдын сүрэн шагнагдлаа.